Эрхэм үзэгчдээ. Өнөөдрийн галт тогооны зочноор Итали улсын мастер тогооч Ноён Барзины хүрэлцэн иржээ. За, сайн байна уу та? Сайн байна. За, Барзины одоо нэр их сонин байна л да. За, нэрнийхаа тухай манай үзэгчдэд яриач. Нэрний хувьд гэвэл Базар дээр гэдэг монгол нэрийг орчуулвал Бразины болж байгаа италиар. Вау, гайхалтай үзэгчдээ. Тэгэхээр өнөөдрийн манай үзэгчид бэлэг болох тэрхүү үдшийн зоог маань ширээ таны мэдэлт өнөөдрийн dinner. За, өнөөдөр бол Италийн маш өвөрмөц хоол болох спагетти instant con bollito гэдэг хоолыг хийхээр байгаа. Вау, гайхалтай. Маш үнэсний хоолтой. Санагдаа санагдчих шүү. Con bollito хэрэгтэй. Con bollito 300 г. Con bollito энэ нь одоо ус тийм ээ? Итали аршаан уу те? Юу вэ? Үгүй, энэ зүгээр ус байгаа. Миний хоолны одоо үндсэн материал бол спагеттигийн гомоо хэрэгтэй болно. Энэ тэр гом. Биш. Энэ буржгарын юм гомоо. Харин энэ буржгар нахгүй, энэ шулуун. Тэр бүр их. Энэ биш. Спагетти гомын юм буржгар мөртлөө урт. Ойлголоо. Барьзинэ байж. За. Вау, баярлалаа. Энэ ер нь маш ховор олддог л доо ер нь. За, тэгэхээр спагетти instant гэдэг гомон одоо бүгдээрээ хий. За, буцалсан усан дээрээ чинь. За, ингээд маш сайн таглаад одоо буцалгана. За, тэгээ мэдээж амтлагч хэрэгтэй. За, өнөөдөр бол таны гэрнийг одоо айл болох бүхэл амтлагчийг одоо бид нар бэлдсэн. Зүүн жигүүрт, баруун жигүүрт те. Бүх амтлагчуд байна. За, одоо энийг амтлагыг нь. Төлгөө авах. За, энэ дээрээс нарийн ногоо өндөг, мөг, хар перц, улаан перц, давсаа, сол. Миний үндсэн амтлагч байхгүй л да, нэг юм дөрвөлжин пакеттэй юм хоёр ширхэг юм амтлагч байх хэвээр. Ям энэ бараг энэ гомгийнх нь уу? Яг бид гомтой юм цуг байж идэг юм. Спагетти instant цуг байж идэг юм хоёр пакет, хоёр амтлагч. Та байж байгаарай. Окей. Оо, вау. Гайхалтай, за, баярлалаа. За, тэгэхээр амтлагч одоо бүгдээрээ буцсан гомон дээр хийчин. За, ингээд грамар орно. За, баярлалаа. Вау. За. Үзэгчтэй үнэхээр гайхалтай маа. Гом маань ингээд чанж ин те. За, энэ хооронд одоо бас хөнгөн зууш салаатыг бас таныг хийх болов гэж бодож байна. Оо, гайхалтай. Тэгэлгүй яг би мэдээж бас мэдээж ирсэн байгаа. Нарийн мэргэжлийн тогоочийг урьж авчирсан байгаа. Вау, гайхалтай. Ямар гоё юм бэ. Үнэхээр бэлэг болж чадчих төхөө. Ингээд та бүхнийхээ өмнө би одоо өөрийн туслахаас гарын шивэ алдартай тогооч Себастьяныг урьж байна. Вау, Себастьян! Porque Себастьян! Porque? Марко Сарбаренто. За, маш хурдан хугацаанд та бүхэндээ зууш хийж үзүүлэх шилж байна. Вау, Себастьян! Вау! Mira como era que se era metendo. Вау, вау! Себастьян! Себастьян, thank you, Себастьян. За, ямар онцлогтой тийм тогооч вэ те? Зууш бэлэн болсон уу? Тийм, зууш бол одоо Итали маш алдартай, маш үнэтэй зуушуудын нэг тооцогддог. Талах хям өгцөө. За, үзэгчдээ. Талхан дээр те санаанд ороагүй юм аа, гайхалтай. Талхан дээр хямыг зүгээр дураар нь ингээд гоё тавьчихсан. Тэгээд энэ өгөрцөө гоё юм аа. Сайхан. Гайхалтай. За. За, зууш маань бэлэн боллоо. Үүний хажуугаар бас миний нөгөө спагетти instant con bollito үндсэн хоол маань бэлэн болсон байна. За. За, гоё. Бэлэн боллоо. Эрхэм үзэгчдээ. Энэ үнэр бол нэг тийм хүний амьдрал байдаг даа нэг бүрзэлтэй өглөө. Яг тэр цаг мөчид энэхүү спагетти instant амсаад идээд хүүтэн үлсээ гаргацсан. Нэг гой нар мандсан юм шиг сэтгэл зэлмэл. Ямар нэг юм тайлж байгаа юм шиг тийм мэдрэмжийг та бүгдийг авнаа гэдэгт би бол итгэлтэй байна. Гайхалтай. Хүний сэтгэлийг хөдөлгөсөн энэхүү гайхалтай амтыг хамтдаа мэдэрцгээе. Баярлалаа, сайхан зөөрлөд байна. Энэ үнэхээр солиотой амт. Сайхан, гайхан, одоо юу гэж хэлэхээ би мэдэхгүй байна. Төгс. Хүний сэтгэлийг хөдөлгөсөн үнэхээр гайхалтай зоог юм аа. Спагетти instant. Con bollito. За, өнөөдрийн дугаарт маань Италийн алдарт мастер тогооч Ноён Барзины оролцлоо. Баярлалаа танд. Баярлалаа та бүхэнд. Дараагийн дугаараар эргээд уулзцаа. Баяртай үзэгчдээ. Дараагийн дугаарт спагетти instant con bollito-го өндөктэй их болно. Маш хэцүү байх. Баярлалаа.